За зээлийн хүүтэй холбоотой л асуултууд байна л да. Аа одоо заавал байрлах нөөцийг бууруулсан гэсэн банкудаа шинэ зээл гаргахгүй. Шинэ зээл гэхээс илүү гарсан зээлүүдийн хүүгийн бууруулач хэл гэсэн нэг гол одоо хүсэлт байна. Аж ахуйн нэгжид иргэдээс. Тэгэхээр би бол Монгол банкд саналаа явуулсан байгаа. Энэ 7 сарын 1-ний хүртэл зээлийн хүүгд 11% жилийн 11% тооцооч. Гэсэн тохиолдолд ядаж хоригдлогдсон хүүгийн төлбөр нь 7 сарын дараа арай тийм боломжтой хэмжээд өрөх юм аа. А энийг хэрэгжүүлэхин тулд Монгол банкнаас арилжааны банкуудад шууд хямд их үсэр бүр бодгын хүүгээс доогуур тийм өртөгтэй их үсэр байшуулж энэ банкуудын үүрх одоо тэр алдагдлын нэг хуваалцъя гэсэн тийм санал хүргүүлсэн байгаа. Энэ дээр тодорхой боломжтой боломжгүй гэдэг хариултаа өгөөч. Ер нь бол зээлийн үндсэн зээлийг бол ингээ хойшлуулчих. Гэхдээ хүү нэ нөхөрлөлтөд явна. Ялангуяа иргэдийн цалингийн зээл, аж ахуйн нөхцөдийн авсан зээлдер бол хүү нэ нөхөрлөлтөд явна. Өнөөдөр сартаа 150 мянган төгрөг зөвхөн зээлийн хүү төлж байгаа бол 7 сарын дараа 40 сая төгрөг болно. Эний чинь 1 доллар болоод төлөх иргэд тэгээд аж ахуйн нөхцөд бол багахгүй шүү дээ. Тийм болохоор энэ гол нь энэ хөрөнгөлж байгаа хүүгийн зохицуултыг яаж шийдэх юм бэ? Энийг шийдэх хэрэгтэй. Шинэ одоо их үсэр гарган гэхээс илүү одоо гарсан зээлийн хүүгийн дарамт хүүгийн төлбөр нь яаж бууруулах вэ гэдэг арга хэмжээн дээр илүү тодорхой Монгол банк болон санхүүг зохицуулахороо хариулт өгмөр ах юм. Банк босууд бол зарим банк босууд зээлийн эргэн төлөлтээр бол юу шийдвэр гаргахгүй байна. Зээлийн төлбөрийг хойшлуулахгүй байна гэсэн гомдлууд бас маш их ирж байна. Энэ дээр санхүүг зохицуулахороо нэлээд анхаарч ажилламаар байна. За баярлалаа. За, 80-р дугаар микрофон төлөв. Хариулъя. За, ямар төгсөн гүшүүн асуулт хариулъя. А гарсан зэйлүүдийн одоо өнөөдрийн энэ зэйл актив байгаа энэ зэйлийн хүүг бууруулах асуудлаар бол банкны холбоотой төв банк бол санал солилцсон байгаа. Тэгэхээр ихэвчлэн одоо санхүүгийн зуучлалын үйлчлэгийг үзүүлдэг банк маань өөрөө тодорхой хэмжээндээ эрсдлээ дааж авъя. Холбоогоор дамжуул саналуудаа өгч байгаа. Тэгээ ойролцоогоор бол 1.7 функтэр бол өөрсдөн дээр ачаа өрөд бэлэн байна гэж хэлж ирсэн. Гэхдээ энэ бас эргээд одоо олон хүчин зүйлсээс шалтгаална. Сая бол одоо бидүүдийн заавал ойлгох нөөц төр хөнгөлт үзүүлэх гэрхэмчлэн олон хөнгөлтийн одоо энэ бодлого хэрэгслүүдээр дамжуулж энэ хөнгөлтүүд нь бас илэрхтгэр байгаа. Тэгэхээр энийг бол одоо бид хүн одоо судалж явж байгаа. Тэгээ ойрын үед бас энэ дээр шийдвэр гарна гэж хэлмээр байна. Монгол угнаас бол одоо таны түрүү хэлсэн баг их үсвэртэй, баг зардалтай их үсвэрийг гаргаач гэсэн энэ санал дээр бол төв банкнаас бол одоо дэмжиж байгаа байршилт байгаа. Гэхдээ өнөөдөр бидний ирээд бас санхүүжилт болгодоор бол жилийн 10 орчим хувийн хүүгийн зардалтайгаар бол гарахаар болсон байгаа. Энэ үр бодлогыг 8% дээр хаа бид хүн тооцоол хийсэн. Сая 6% болчих болохоор тодорхой хэмжээнд бас өсвөрлт юм харагдах баха. Нөгөө талдаас дөрөвнөөс хэлсэн заавал ойлгох нөөц тэгээд бусад хүчин зүйлсээс шалтгаал зах зээл рүү мөнгө нийлүүлэх төр боломжуудын нэлийн одоо гаргаж өгч байгаа. Мөн банкны систем дээр өөрт нь бол ойролцоогоор 5-6 их найдын одоо зах зээл рүү мөнгө гарах тийм бэлэн нөөц нь бол байгаа. Гэхдээ өнөөдөр энэ цар тахлын энэ нөхцөл байдлаа уялдуулад зах зээлийн эрсдэл гэдэг зүйлээс бол банкны одоо гүйцэтгэх өдрлгүүд бол эндээс бол нилээдгүй санаа зовж яваад тэгэхээр эсрэгдэлтэй хадгаламж эзэмшигчнэрийн мөнгө байдаг болохоор энэ дээр хамаагүй эрсдэлтэй зүйл хийхээс бол одоо царгалж байгаа энэ тохиолдол байгаа. Энэ бол зөвсөн асуудал л болж байгаа юм. Гэхдээ төв банкнаас бол энийг гарах талаас нь бол нилээдгүй бодлон шийдвэрүүд гаргаж байгаа. За. За, найз руудаар баярсаа. За, банк ус санхүүгийн байгууллагуудын хувьд бол бас хуучин зөвхөн зээл өгдөг байгууллага бол бас биш болчихсон байгаа даа. Өөрөөр хэлэх юм бол бусдаас дөрвөн төрлийн их үсрээс одоо санхүүжилт татдаг болчихсон байгаа. За, хаалттай хөрийн бичиг байна. За, өрийн бичгээр татж जैन. Гадаад дотоодын байгууллага санхүүгийн байгууллагаас зээл авж जैन. За, итгэлцлийн үйл ажиллагаагаар бас санхүүжилт авж जैन. Тусгай төслийн хүрээнд бас хамрагдаад явж जैन. Өөрөөр хэлэх юм бол одоо яг өнөөдрийн байдлаар банк санхүүгийн байгууллагуудын хувьд 431 тэрбум төгрөгийн их үсвэр гаднаа саяын дөрөн төрлийн
татцсан байгаа да. А гэхдээ биднийсийн хувьд бол энэ ялангуяа зээлийн хөвг буулгах тал дээр бол бас ажиллах ёстой гэж ойлгож байна. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ банк ус санхүүгийн байгууллага хадгалам зээлийн оршууд бол банктай харьцуулахад бас онцлогууд та. Өөрөөр хэлэх юм бол энэ нийт активийн банкны салбартаа харьцуулахад 5.6% нэ. А нийт зээлийн бол дараа 7.6%. А зүгээр ямар нэгэн байдлаар улсын хурлаас дараас чиглэл өгсөн биднес бол бас хүүг бууруулах зогсоохтой холбоотой хуулийн төслийг бэлэн болгочихсон байгаа. А одоо яг холбогдох байнгын ороодтой ажлын хэсгүүдтэй яриад яаралтай гомор шийдэх байхаа гэсэн ийм биднес ойлголттой байна. За түрүү амар төвшин гишүүний хэлсэн хоцорсон хойшлуулахтай хойр хандж байгаа бас асуудлууд байж магадгүй. Яагаад гэхээр одоо 2-3 хүн ажилладаг банк усуд байдаг, хадгалам зээлийн оршууд байдаг, хатуу хөл оройтой офис дээр очиж чаддаггүй, бүрэн цахимжаагүй, тийм ээ, ийм газрууд дээр бол бас асуудлууд байж магадгүй. Гэхдээ түрүүний хэлсэн хороо. За, дурчанд гишүүн асуултаа асууж үг гэлнэ.